Манай бизнес эрхлэгч нарт тулгамдаж байгаа асуудлуудыг бид дурдах ёстой. Тухайлбал, стандарт техникийн зохицуулалт, гарал үүслийн дүрэм, тохирлын баталгаажуулалтын тайлбар, Евразийн эдийн засгийн холбооны гишүүн улс бүр дээр харилцан адилгүй хэрэгжих. Монгол улсад олгосон сертификат, лабораторийн шинжилгээг зарим тохиолдолд дахин шаардах зэрэг нь экспортын хугацаа зардалд нөлөөлөх гол шалтгаануудын нэг болж байна. Мөн мах махан бүтээгдэхүүн, сүү сүүн бүтээгдэхүүний экспортод ариун цэвэр, эрүүл ахуй, мал эмнэлгийн шаардлагын тайлбар нь жигд бус хэрэгжих. Хил гайлын шатанд бичиг баримтын давхардал, үндэслэлгүй саатал үүсэх, дамжин өнгөрөх процесс удаашрах зэрэг хүндрэл бизнесийн салбарт бодитойгоор мэдрэгдэж байна. Үүн дээр нэмээд тээвэр логистикийн зардал, төмөр замын саатал, төлбөр тооцооны хугацаа, банк хоорондын шилжүүлэг, валютын ханшны эрсдэл нь хамтын ажиллагааны өртгийг нэмэгдүүлэх гол хүчин зүйл болж ирсэн байна. Иймээс өнөөдрийн форум нь зөвхөн боломжийг ярих талбар бус, харин тулгамдаж байгаа асуудлуудыг ил тод хөндөж, шийдлийн гарцыг хамтдаа эрэлхийлэхэд чухал болох юм аа.